За сайн байцгаана уу энэ өдрийн минь. За одоо энэ 20 төрөө эдгээр орноос гарахгүй хичээл намаа хийж байгаа хүмүүстээ баярлалаа. За одоо энэ удаа багш нь 2018 оны элсэлтийн ерөнхий шалгалтын 1-р хэсгийн 21-с 36 дугаар бодлогын бодлолтуудыг хамтдаа тайлбарлахыг хүсэж байна. За 21-р бодлого. За энэ бодлогоо уншаад хамгийн гол зүйл нь нөхцлүүдээсээ ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энэ жигмит тогмит хоёрынх нь түүсэн жимсний хэмжээ мэдгэдэггүй байгаа учраас жигмитийнхийг эргэс, тогмитийн түүсэн жимсний хэмжээг эргэр гэдэг нь хэлж чухал. Тэгээд нөхцөл харах юм бол жигмит түүсэн жимснийхээ тэн хасыг тэсэлгүй илжчихсэн гэж байгаа. Тэгэхээр талын нэгдсэн учраас тал нь үлдсэн гэсэн үг. Тэгээд тэрэн дээрээ тогмит өөрийнхөө түүсэн жимснийхээ 1/3 түүнд өгсөн. Тэгэхээр тогмитийн түүсэн жимсний хэмжээ эргэрг учраас 1/3 эргэгийг нэмж. Тэгэхээр тэр хоёрын жимсний хэмжээ тэмцэн гэдэг нь тогмод олонгод 1/3 нөхцөн хэмжээ нь 1/2 нь үлдэнэ. Тэгэд энэ тэгшлэл гараад ирч байгаа. За энэ чинээс ингээд бүтгсүүдийг хөшөөдөг юмэгдэх юм бол эргэг тэнцүү 2/3x буюу эргэг нь 1.5 дахин их буюу жимдээс 1.5 дахин их жимс түүсэн гэдэг нь харагдаж байна. За энэ иррационал илэрхийлэл явахыг болгож байгаа. Энийг бодохдоо нэгдүгээрт нь анхаарах юм бол А-аас хасгал Б-ийн квадрат гэдэг энэ томьёонуудыг багш нь дормжтсан байна. Ялгуурын квадрат, квадратуудын ялгуур, язгуур дор А-гийн квадрат, А-гийн модул гэдэг энэ гурван онолыг ашиглаад дээрх бодлогыг бодохоор хариунууд ингэж хоёр гарч байна. За дагаад хийгээд өөрөө үз. За энэ бодлого. Энэ бодлого дээр анхаарах зүйл болгонгууд 45% гэдэг бол хэсгээр ярил хэдвээ гэсэн үг тийм. Тэгэхээр 45% гэдэг бол 145 гэсэн үг. Тэгээд нөхцөл нь эерэг тооны 45% нь гэсэн учраас эерэг тоо ямар нэг тоо хэдвэл А гэсэн чинь. Тэр тооны 45% гэхээр А бүр чинь 145. Тэр нь уруу тооныхаа гэхээр тооны уруу болонгүй А тооны урууг нэг их байна гэдэг. Тэр тооныхоо 20% тэнцдэг гэсэн учраас энд хэлсэн монголоор хэлсэн өгүүлбэрийг математик загварт оруулах юм бол энэ тэгштэл гарч байгаа. Тэгээ энэ чинээс А-га болохлээр 1-2 гарна. А эрэг тоо гэж хэлсэн учраас энэ чинээс хариу нь 1/2 болж байна. За энэ бодлого. Энэ бодлогыг утгад хамгийн гол анхаарах юм бол логарифмын чанар. За логарифм А-с өртөө Б тэнцүү С гэдэг бол юу гэсэн үг вэ? Энэ логарифмын А-ийн илэрхийлэл нь суурийга тэр илэрхийлэл зэрэг төвшөөсөндөө тэнцүү байдаг. Тэгэх юм бол энэ хаас манай энэ дор байгаа энэ чанарынх нь Б-ийн оронд 6-аас хасан 5x гэв юм байгаа. Тэгээд А-ийн оронд 5, C-ийн оронд 1-с 1x байгаа учраас яах нь вэ? 6-аас хасан 5x зэрэг тэнцүү 5-1-с хасан x болчихж байгаа. За ингэ бичихэд та нар бол удаж чадна аа. Тэгээд 5-ийнхээ x зэргийг А-гаар орлуулчихвал квадрат хэрэгтэй болоод квадрат хэрэгтэй шийдвэрд нь 5-1 гараад буцаагаад А орлуулгын давааджаа тавхаар 5x зэрэг тэнцүү 5 гэдгээс x тэнцүү 1, 5x зэрэг тэнцүү 1 гэдгээс x тэнцүү 0 гэсэн гарна. За энэ дээр анхаарах нэг юм нь юу байгаа вэ гэхээр хүүхдүүд өгүүлбэрээр нөхцөлөө тоо шийдүүдийн нийлбэрийг олоорой гэсэн. Тийм учраас шийдтэй олоолоор гэхдээ нэг өтгч буруулж 1 гэдэг тэнд гарч ирэх юм. Гэтэл бол нийлбэрийг олоорой гэсэн гэдэг бол бас анхаараа гэж байна. За завхын олонгод энэ бодлогыг бодоход энээс бол бүхэл хэсгийг ялгцсан байж. Тэгээд энэ юу болж байгаа нь геометр талаас нь арах юм бол энэ гэхээр бол ординат тэнглэхийн дагуу дэшийн хоёр нэгж зөөгдөж. Энэ зод зуран дээр болонгод гэхээр бол яг үнцэн хэлбэрэд өгсөн байна. Дэшийн хоёр нэгж зөөгдөхөөр яах нь вэ? 1/3 2 дугаар мөчид манай гэхээр бол бүр зурагдах болж байгааг анхаарасаа гэж бодож байна. За тангийн салбар нь 2 бол энэ илэрхийлэл утгыг бол. За энэ дээр анхаарах юм бол томьёогоо сайн мэдэх хэрэгтэй. Нэгийг хоохон синус квадрат альфа гэдэг бол тангенс квадрат альфа нь инфинити гэдгийг санах хэрэгтэй байна. Дараад нь нэгийг хоохон тангенс альфа бол нэгийг хоохон тангенс альфа бол тангенс альфа гэдгийг бас санах хэрэгтэй. Энэ хоёр харилцан уруу функцуд гэдгийг санах юм бол энэ тэгээд буцаага тангенсийн хооронд өгсөн илэрхийлэлийг орлуулад тавьхаар бодлого хариу гарчна. За дараагийнх нь циг энэ хуулиар хөдөлж ирсэн. Энэ бол SX оттой гэдэг бол S оттой буюу замын хамаарсан идэгчтэй гэсэн. Хуцаанаас хамаарсан замын идэгчтэй. Тэгээ ямар хурдтай байх вэ гэхээр замаас
хуцаагаар авсан уламжлалыг хурд гэнэ гэдэг. Тэгээд энэ уламжлалын физик утга санааг энэ дор нь ашиглаад зэрэгт функцийн уламжлал, бүтрхэн функцийн уламжлалыг хэрхэн авдаг багшнад дор нь чанаруудын тус тус нараа бичсэн байгаа учраас тэгэд бодчих. Тэгээд буцаагаад т тэнцүү нэг гэгшин дэх гэсэн учраас тгийн хооронд нэгийг оруулахаар зураг гарч байгаа. За дараагийн бодлого бол интеграл. Б параметртэй интеграл гэж ярьдаг. Тэгэхээр энэ чинээс гол юм нь бол ерөөсөө интегралыг хэрхэн бодох вэ гэдэг. Тэгээд энэ бутархай интегралыг бодохдоо энэ 3-ны 1 гэдгийг хаасны өмнө гаргачих юм бол арай хэлбэр болчих. Тэгээд интегралын өмнө тогтмол тав гаргаад тэгээд 1-с асгын 2-ыг x-ийн интеграл нь бол тайд бол авч чадна хэлбэр интеграл учраас x-с асгын x квадрат. Тэгээд буцаагаад b-г оруулаад тэрсгэл болгоод тэгээд квадрат хэрэгтэй болоо шийдэ болчих. Ингээд бодвол хамар. Тэгэхээр анхаарах зүйлийн төгснөлтөөр тодруулаад өнгөөр хэлээд явчихсан учраас тэгсэн анхаарат. За энэ цилиндрийн тэнхлэг огцлол гэдгийг анхаарах хэрэгтэй. Тэнхлэг огцлол нь квадрат үсн гэж байгаа юм. Тэг квадратын диагонал нь гэж. Квадратын диагонал нь 5 язгуурын дор 2 гэдэг бол үүтэй тэнцвэр. 2а квадраттай тэнцвэр тийм. Энчнээс энэ дээр үнэнээс энэ квадратын тал нь 5. Тэгэхээр суурийн диаметр нь 5 гэсэн. Тэгээ хажуугаар дөрвөн талтай болгохдоо цилиндрийн суурийн өртгийг өндрөөр өржүүлнэ. Тэгээд тэр томьёонд орлуулаад тавар гарцсан юм. За, тэгш өнцөгт параллелепипед хэлбэртэй сав нэг ингээ хэрэгсний дараа юм гарсан. За, энэ бодлогыг бодоход энэний хажуугаар дөрвөгийн талбай гэдгээ санана. Хажуугаар дөрвөн талбай бол 3 тэгш өнцөгтэй гэж байгаа тийм. Тэгэхээр бид нар энэ мэддэггүй шээс x, y зээр урт өргөн өндрөө яаж тэмдэглэсэн бол хамаа бивнээс x y-дээт нь тэгш хинтэй байчаас тэгш чанартай оролцож байгаа учраас аль яаж авсан хамаарахгүй. Тэгээд x y-гээ урт y-гээ өргөн зээдийг өндргээ тавхал хангалттай. 20% багасна гэдэг бол 1 байсан юм бол 0.2-ыг хасаад 0.8x болсон гэсэн. Тэгээд энэ чинээс ерөнхийн өрчгдөө хаалтны өмнө хараад бодохлээр ийм 64. Тэгэхээр яасан гэхэлээр 100-аас 64-ийг хасахаар 36% багассан гэдэг харагдчих юм аа. За. Дараагийн бодлого 33. Энэ бодлогыг бодохын тулд яах ёстой вэ гэхэлээр эдгээр суурууд нь бүгд ээжлэх нь 5 суурьтай. А зэргүүд нь бол янз бүр. Тэгсэн мэтээр зэргүүд нь иррационал байгаа. Тэгэхээр энэндээс хараад яах ёстой вэ гэхээр эдгээрийг бүгдийг ингээд 12 зэрэгт дэвшүүлэх гэдгийг санах хэрэгтэй. 12 зэрэг дэвшүүлж юм бол бүгдээрээ ирс насаас чөлөөлөөд 5-ын 4, 7-ын 3, 3-ын 6 гэсэн энэ зэрэгүүдтэй тоолчих. Тэгэл энэ бүхэл томод болчих учраас бид нэр энэ тоогоо буурах дараалал нэрмлээд тавьчих болж юм гэдгийг анхаарах хэрэгтэй гэж. За энэ одоо энэ өгцөн өсөлтийг ашиглаад энэ илэрхийллийг утгыг нь олоороо гэхдээ аагаар илэрхийлээрэй. За энэний гол ер нь чанар нь юу вэ? Логаритмик өөр нэг суурь жилжүүлэх. 14 суурьтай логаритмик 7 суурьтай 2-оор илэрхийлэх хэрэгтэй. Тийм учраас 14 суурьтай 28 гэдгийг 7 суурьлоо шилжүүлчихэж байгаа. Тэгээ буцаагаад 7 суурьасаа яаж юм гэхээр 28 гэдэг чинь 7 бүрч 4. Тэгээ логаритмик 7 суурьтай 7 нэг учраас ингээл хэлбарха бодох боломж гараад ирчихэ. За 99% нус байдаг 100 кг мөг тахад 98% нус болсон бол мөг хэдэн кг болсон бэ? За энэ бүхийг аюулгүй сайн бодох хэрэгтэй бүгд. Ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энэ чинээс юу анхаарах вэ гэхээр 100 кг мөгийг 100% гээд бодох гэж бодъё л дээ. Тэгэхээр бол 1% нь болох мөгний ус биш эсвэл 1 кг болчих байхгүй юу? За энийг л анхаарах хэрэгтэй. Тэгэх юм бол 1 кг мөг бол 2% болж байхгүй юу? Тэгвэл 100% чи яах вэ? 50 кг болох байхгүй юу? За энэ бодлогыг одоо жоох нуцтай бас хараарай гэж хэлсэн. За энэ бодлого консулын бодлого. Энэ уламжлал нь өгөгдсөн байгаа байхгүй юу? Тэгэд эпот x-ийг бол гэж. Тэгвэл уламжлал нь өгөгдсөн багт эпот x-ийг болно гэдэг бол эпот x-ийн x-ийн интегралыг бодно гэдгийг анхаарах хэрэгтэй. За тэгээ интеграл бодоход бол бид нэр үзсэн. Энэ интегралыг бодохдоо хоёр бутархай, хэлбэр бутархай хоёргаад өөрчлөх юм бол нэг их бахны x квадрат асгасан 5x нэг их 6-аа нэг их бахны x-с асгасан 3 хасгаан нэг их бахны x-с асгасан 2-т хоёрчж. Тэгээд энэ хэлбэр бутархай интегралыг бид нэтрологоритмаар хэлбэрхэн бодож чаддаг учраас ингэ бодчихно. Тэгээд нөхцөл нь f(4)-нд гэдэг өгцсөн учраас тэрийг орлуулад c-г болчихно. Тэгээд c-ийн зүүн чинээс
тийм болж байна. За ингээд анхаарал тавьсан та нарт баярлалаа. Үлдсэн вариантуудынхаа бодлогуудыг яг дуурайлгаад бодоод өөрийн болгоод тэгээ багш нар ойлгийнээрээ. Баяр та анхаарал тавьсан баярлалаа.